Guys, subscribe дараарай. Subscribe дарвал хоёр дахь, гурав дахь анги хийх байгаа. За, одоо ихээр нэгдүгээр анги хий. За, нэгдүгээр анги бол амар гоё юм хийх байгаа. Яагаад амар гоё юм хийх гэхээр нарны тосны бүтээгдэхүүн. За, энэ нарны тосны бүтээгдэхүүн. Японоос ирсэн. Амар гоё. Алдартай юм. Энийг дадлаад дээр дарахаар гам. Зэн дээр тарчаад байгаа юм. Тэгээд ийм гоё. Юмтай. Ийм гоё хүмтэй. Тэгээд дээр дарангууд яг юм бэ таа. Би дайрыг энэ хэдэн настай гаргасан? Энэ Анхны үнэхээр сайн гоё. Тэгээ манай юм биш бол юутай агаар гэдэг байгаа. Тэгээ юутай агаар гэсэн шийдлэг нөгөө гүйтээ агааны тахгүй. Тэгээд би гүйтээ агаар гэж байгаа юм биш тэгээд. За, тэгээд чи нарны тосны бүтээгдэхүүн болохоор нөгөө нарны тосны бүтээгдэхүүн болохоор юу гэх юм уу, нөгөө тань цанийсэн ч байх хэрэгтэй. Тэгээд ийм гоё юм. Энэ уушж аваарай. Энэ бас энэ уушж аваарай. Тэгээд энийг авчихтай. Хэд мэд Наа дараа чинь төгсвөл энэ хаан твдэг байгаа юм хоёр. Бас энэ бас надад, энэ бас надад. За, одоо энэ надад тасаа хийцгээе, тий. Ийм гоё. Үш шиг галдаг байгаа. Тийм гоё. За, харин ийм тавтай юм байгаа байхгүй юу? Зарим тавлын таглахаар ийм гоё. Тийм. Энэ тулгаж байгаа юм шиг. Тийм байна. За, одоо энэ хоёр хос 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 байгаа. Хос зүйл яг уу нэг хос биш, нөгөө нэг үгүй хамт маань хайрцан байсан. Тэгээд манай бичлэг дуусаа. Түр баяртай. Манай бичлэг одоо эхлэхгүй. Одоо хоёрдугаар анги гарах учраас 5 минут хоёрдугаар анги өдөөс хойш гарна. 5 минут шүү. Нэг хоёрын тэгсэн би юм алдах юм чи. Зүгээр би хүрэх чинь тэгээд би зэл оруулчих. Тэр баяртай, дуустал үзээрэй. Баяртай.